Сайхан амарцгаасан уу, би Herbalife фитнес зөвлөх Дал Бадрах байна. Ингээд хоёр зудаатайгаа өнөөдөр та бүхэндээ дасгал бэлдсэн байгаа. За, дасгалдаа орцгооё. За, мөрнөөс хэдэн хэмжээтэй зай аваад халаалтын дасгалаас эхэлнэ. 3 1 2 3 4 5 6 7 8. За, нөгөө тийш нь 1 2 3 4 5 6 7 8. За, дараагийн дасгал мөрний халаалтын дасгал байгаа. 1 гадагш нь 2 3 4 5 6 7 8. За, дотогш нь 1 2 3 4 5 6 7 8. За, дараагийн дасгал нь гараа ташаанд аваад ташаан дасгал байгаа. 1 2 3 4 5 6 7 8. За, нөгөө чинь 1 2 3 4 5 6 7 8. За, дараагийн дасгал маань алхалтаас эхэлнэ. 3 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 6 7 8. За, дасгалдаа орсон. 3 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. За, ерөөсөө алхаад байгаа юм да. 1 3 4 5 6 7 8 1 3 4 5 6 7 8. За, өдөг өндөр ах, 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 6 7 8. За, баярлалаа. Дараагийн дасгалын бэлтгэх байдал болохоор хойно хөлөө тавиад урагшаа хөлөө дасгал байгаа. 3 1 2 3 4 5 6 7 8. За, хийж байгаа. 1 2 3 4. Өдөөс хойш дээш сайн татаж өргөхтэй, хойшоо сайн жийж өргөхтэй. 4 5 6 7 8. За, нөгөө хөлөн дээр ингэх 3 1 2 3 4 5 6 7 8 1 2. За, энэхүү дасгал маань хөлний хэмнэлт сайн орсон ордог дасгал байгаа. За, дараагийн дасгал гэвэл мөрнөөс илүү хэмжээтэй зай аваад доошоо сууж өгөх хэрэгтэй байгаа. 3 1 2 3 4 5 6 7 8. Өшөө доошоо сайн сууж өгөх хэрэгтэй. 1 2 3 4 5 6. Аа, сайн байна. За, урагшаа сайн барьж үүшээ. 3 1 2 3 4 барьж байгаарай. 6 7 8. За, хилээ. Дахиад дээшээ хилээ. 3 2 1 2 3 4 5 6 7 8. Барилаа. 1 2 3 4 5 6 7 8. За, энэ удаагийн дугаар өндөрлөө. Үзэгч та бүхэн анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.